Энэ нийтийн зарлагын тухай нэг хууль нь хуулийн төслүүдээр хэрэгжүүлэх гэсэн. Иргэдийн хөгжлийн тухай. Одоо мэдээлэл аваад иргэд яаж өвчих юм. Тэр хуулийн төслүүдээр хэрэгжүүлэх тухай нэг юм байвал. Одоо мэдчихээ цагтчтай боловсруулах хөтөлбөрөөр хэрэгжүүлсэн. Энэ ч нэг юм чинь модны нийтийн зарлагын хэмжээ. Ирэх байх яаж өвчих юм байна. Нэг юм санагдав. Тэр хуулийн төслүүдээр а нийтийн санал асуулттай нэг юм санагдав. А түрүү ярьдаг бас чинь дараа тэр ерөнхийлөгч улсын бүрэн засгийн газар гэсэн гол болгоор байдаг. Нэг юм бид нар олон мартсан байж байгаа. Энэ иргэдийн нэгдлээ юм болчихжээ. А нөгөө гурван нутагтай тэр хууль санааш хэрэгтэй байгаад байдаг. Иргэд мэн хууль санааш хэрэггүй үлдчихэд байгаа байхгүй. Одоо нэг оруулах юм байна. Иргэдийн санааш хууль санааш болохгүй. Энэ тухай бол а тухайн тойрог дээр байгаа иргэн мэн улсын төрлийн хамшууны хэдэн хуваар сонгосон юм. А тэгэхээр тэр тойрог дээр иргэн мэн санаачлаг гаргаад нөгөө гаргасан хуулиа тэр гаргасан гишүүнийхэн хэдэн хувь гаргасан тэр хэмжээний санал хураач чадвар тэр хууль маань хилцдэг. Тэр шатанд орох юм байна л да. Иймэрхүү юм оруулах болох нь иргэн мэн хууль санаачлаг гэдэг шүү дээ. Энгүүр нөгөө дөрвөн чинь нэг нэг нь хэрэгжих бол санаа нь гэв үү. Ийм зүйлс болохгүй. За 2012 оны 9 сарын 19-нд Монгол Улсын Ерөнхийлөгч шууд талбар цаг дамжуулалт бүгдийг санах хугацаанд багтаж байна. Өөрөөр хэлбэл Монгол транспортлага эрэгтэй орцсон шууд талбар дэвсгэрийн болох болсон. Энэ бол 10 жилийн хугацаанд 2020 оны Эвэнэг бид 3 жилийн ажлын төлөв байдаг тавар бол шууд зах зээл төрчин офлайн дэмжих үндэсний хөтөлбөрч болсон даа. 33 зүйлтэй болоо. А тэгэхээр өнгөрсөн оны 9 сарын 5-нд Монгол Улсын Ерөнхийлөгч хариуцсан болж улсын бүрд орсон байж байгаа. А түүнээс бид өнгөрсөн 7 хоногт албан ёсоор бүрэн байгаад улсын бүрдийн хурлааны зөвлөгөөд тод орсон. Тэгээд энэ орд төрөс үндэсний улсын бүрдийн байгууллагатай хэрэгжүүлж байна. Тэгээд энэ одоо үндэсний хөтөлбөрийг багтсан бол таны хэлсэн одоо иргэдэд орцолтын тэр одоо хууль ёсны орчин байна болгох болох сургалт мэдээлэл одоо ритм болохыг дэмжигчдээр болохгүй байсан тодорхой хариуцах эзэнтэй хөдөлж тус хугацаа хөрөнгө мөнгө санхүүтэй болоод ирэх юм байна. Тэгээд энэ бүрийг юм хэлэх бол а юм тэр иргэдэд санал иргэдэд хууль бас гарчих юм аа тэр асуудал үүдэлж тухайн хэмжээнд судлах тастаа асуудал а яг одоогоор бидний энэ оруулсан хөдөлгөөнүүдтэй таны хэлсэн санал багт байгаа. Тэгээд судлаж дараагийн хөшөнд чинь тийм ээ. Энэ санал байна. Өөр